За сайн байцгаана уу? Та бүхэндээ бүгдээрэнд энэ өдрийн мэнд хүргэе. За бильярдын спортыг сонирхож хүүхэд залуучуудаа зориулсан бичлэг явж байгаа. За эхний бичлэгэн дээр бол би зогсолт орсон болвол за хоёр дахь бичлэгэн дээр бол урд гарны тавил болон за хойд гарны атгалтын талаар ихэд хоёр дахь бичлэг маань орох хэрэгтэй байгаа. За ингээд хичээлд оръё. За хоёр дахь хичээл маань гарны тавилт. Гарны тавилтан дээр бол хэд хэдийн янзууд байдаг. За хамгийн нэгдүгээрт хамгийн түгээмэл ашиглагддаг гарны тавилт бол ингэж гарыг яг ингэж тулгаж ягаад баг зэргийн бөм бэлгээд гараа ингэж эрхий уруугаа ингэж нийлүүлж өгнө гэсэн. За тэгэнгუთ би энэ 7 жишийн зохих гэж байгаа. Би энэ дундуур ингэж зохих гэж байгаа. Тэгэхэд дараа гарны үзүүр ингэж паркны үзүүр ингэж бүр ийшээ ингэж алиж орж ирж шít. Энийг гарандаа тэрэндээ тааруулаад баг зэргийн бугуугаа ингэж эргүүлж өгнө гэсэн. За ингэж хамгийн зөв тавил болно гэсэн. Энэ хуруу. За энэ хуруунуудын байрлал бол хүмүүс бол янз янзаар өөртөө техникээр байрлуулдаг. За ингэж ч болдог, ингэж ч болдог, ингэж ч явж идэг. За хүмүүс янз янзаар байрлуулж идэг. За ингэж барьсан хүмүүсийн хуруу ингэж хөдлөөд идэг тий. Та хэд анзаарч ирсэн бол энэ юунаас болдог хөдөлгөөн бэ гэхээр урд гарны тавил маш сул байгааг илэрхийлж байгаа хөдөлгөөн гэж ойлгож байна. Тэр хүн өөрөө ч мэдлгүй энэ хуруу хөдөлж идэг. Яагаад гэвэл энэ гар сул байна гэсэн үг. Энэ гарыг маш сул барих хэрэгтэй. Тэгэхгүй хүмүүс байдгаар нь ингээ бүр өстой энэ арьснуудаа таталтал ингээ чангалтсан зарим хүмүүс ингэсэн явж идэг тийм. За энийг сул ингэж тавьж өгөх юм бол энэ хөдөлгөөн орж ирж гинэ гэдэг чинь урд гар зөв тавигдсан байна. Зөв сулалсан байна гэсэн утгыг илэрхийлж байгаа гэж ойлгож байна шүү. За мөн дээрэс нь Америкийн пүүлний бүгжилсэн барилт гэж энэ барилтуудыг ихэвчлэн хийдэг. За ингэж байж болдог. За зарим нь ингээ дунд хуруун дээр ингэж бариад ингэж явуулж идэг. За энэ бол Америкийн барилтан дээр ингэж аль болох ингэж чөлөөтэй байдлуудыг илэрхийлж байгаа энэ хөдөлгөөнийг хийлээд байгаа. Бух бөмбөг портноос 20 см ба түүнээс дээш байралтай зайтай тавих хэрэгтэй. Дараагийн тавилуудыг тэгжээж нөгөө бух бөмбөг маань чөлөөтэй гарч иж цаг нар болон татаад үлхэ чөлөөтэй орно гэж. 20 см-аас дотгошоо ороод ирж байгаа тохиолдолд энд ийм ухаан орж ирдэг. Ингэж татаадаа зохиолд хийх гэхэд би ингэж ухаж өгөх гээд байдаг тийм ээ. Тэгэхээр зэрэг 20 см дээр байрласан тохиолдолд би энийг ухаж зохихгүйгээр чөлөөтэйгээр би таталтыг гүйцэтгэх боломжтой болж байна. За тийм болохоор зэрэг 20 см-тай бухыг дараагийн шаргны ард байрлуулсан явж байгаа тийм ээ. За тэгэхээр зэрэг энэ дээр бас хэд хэдэн гарын тавилтууд орж ирдэг. За нэгдүгээрт за долоовор хуруугаа ингэж шахаад яг энэнийхээ налуу явуулна гэсэн үг байна шүү дээ. Тэгэхгүй энэ ингэж салж нийлж болохгүй байх тийм ээ. Ингэж хөдөлгөөн дээр ингэж салж нийлж болохгүй. Энэ хөдөлгөөнийг ингэж оруулахгүй тулд эрхий уруугаараа шахаж өгч байгаа. Нэгдүгээрт ийм чөлөөтэй хөдөлгөөн байх хэрэгтэй. Ингэж. За хоёрдугаарт дунд хуруу болон эрхий хуруу хоёрыг налуулж явуулж байгаа. Ингэж. Тэгээд энийгээр наадлал руугаа ингэж шахаж өгч байгаа. Ийм гарны хөдөлгөөн байна гэсэн үг. За хүмүүс энэ дээр ингэж тавьчаад ингэж зохиод идэг тал байдаг. За зарим нэг онцгой ийм налуу ийм зохилтууд дээр яг байж болно. Зарим нэг тохиолдолд иймэрхүү. За аль болох паркийг ийм шулуунлууд аваачих гэдэг. Тэгэхээр зэрэг бухыг ингэж зохиод татаа хийх гэхээр зэрэг бух парк маань бүр ингэж ухагсан зохилтууд орж ирнэ гэсэн үг. Ингэж. За энэ барилт маань нэгдүгээрт татгаж байгаа нэгээ өлгөөд аваа шийдчих магадaltaй. За хоёрдугаарт тоочиг өөрчилчих магадaltaй. Яагаад гэвэл зэрэг яг энэ ийм угсан зохилтон дээр ингэж зохихоор бух ингэж баг зэргийн үсэж гардаг хөөх. Ингэж үсэж гарч байгаа учраас тэр үсгэлтэн дээрээ тоочийг өөрчилчих гээд байдаг тал байдаг. Тэгэхээр зэрэг аль болох ингэж байсан тохиолдолд аль болох жоохон доошоо ингэж наалж өгөх хэрэгтэй. Ингэж. Тэгжээж эн чинь нөгөө шулуун парк чинь тавилтаа явна гэсэн үг шүү дээ. Тэгэхгүй ингэж ухсан зохиолд ер нь бол болохгүй. Яг онцгой тохиолдолд бол тийм зохих шаардлагууд бол гардаг. Тэгэхдээ аль болох энийг ийм шулуунлууд чиглүүлэх гээд байгаа гэж ойлгож байна. Ингээд налуулсан байлаа гэж бодъё.
За тэгэнгүүт энэ зохилтыг ингээд хийхэд за одоо нөгөө үндсэн зогсолтон дээр ийм зохилтууд өөрчлөгддөг байна. Яагаад вэ гэхээр одоо жишээ нь улсаагийн хувьд эндээс барьдаг тийм үү? За эндээс бариад чиний одоо дэрэн дээр хөвттэй. Ингэж одоо энэ дээр чи за хэвтэнгууд нөгөө нэг подиумны харалдаа нэгдүгээр хил дээр болсон подиумны харалдаа энэ атгалд байх ёстой гэж үзэж байгаа. Тэгэхэд энэ бүр хоошоо ингээ гараа авчиж нөгөө подиумны харалдаас. Тэнгуул ингээ зохих гэхээр ингээ хөшигдөөд энэ гар ингээ хөдөлгөөн орох магадaltaй болчихно. Тэгэхээр энэ атгалтыг дагаад урагшлуулчих. Подиумныхаа харалдаагаар. За энэ бол нэгдүгээр барилт нь. За цаашаа нөгөө нэг мөн одоо яг энэ долоовор хурууга дагуулад энийгээ ингэ шахаж өгч байгаа нэгдүгээр барилт тийм ээ. За энэ дээр магадгүй сураагүй хүмүүс жоохон хөшигдөөд зохилт одоо хүчтэй зохилт гарахгүй байх магадaltaй. Дээрээс нь халт зохих гээд байх магадaltaй байгаад байдаг. Тэгэхээр зэрэг энэ дээр ийм барилт орж ирүүлэх зүгээр. За нөгөө энэ дээр ингэчгээр зэрэг болохгүй гэдэг байна шүү дээ. Ийм алуу үзүүлэх гэдэг байна шүү тийм ээ. Тэгэхээр энийгээ баг зэргийн шулуун үзүүлэхийн тулд энэ гарыг наадлахаа ирмэгдэр өндгнүүд дээрээ энэ хоёр өндгөн дээрээ тогтооно гэсэн. Энэ хоёр өндгөн дээр. За ингэчих юм бол энэ хоёрын хоорондын зайтай нөгөө 20 см барай яваад гэж байна. Ингэчгээр чинь зүрийг бүр шахагдаа ороод ирж байгаа тийм ээ. Тэгэхээр ингэж орж ирэх юм бол илүү чөлөөтэй арай жоохон хүчтэй зохилт орж ирэхэд чөлөөтэй гэсэн үг. Тэгээ энийг яг хуу тоочгоо авахтаа ингэж тоочгоо партныхаа шулууныг өгөөд арийнхаа хөлөг шулуун болгоо босоод ирж болно. Ингээр хөдөлгөөн байхгүй гэсэн. Ингээд нэг зөв хэвтээд үзтээ чи. За тэгжээж нөгөө наалтцсан байгаа учраас энэ бух маань наашигаа ингэж наалтцсан байгаа учраас сая энэ хэвтэлтийг үзүүлэхэд хальцогчих гээд байх магадлал нь илүү өндөр байгаад байна шүү. За тэнгууд нь баг зэргийн босгож дарж зохихоор энэ дээр халт зохилт орж ирэхгүй гэсэн үг. Ингэж. За магадгүй нуруутай шарик байлаа гэж бодъё. За зарим хүмүүс миний хуруу богинохон болохоор нуруутай шарик зохиход хэцүү байдаг юм а гэж яриад байдаг тал. За хурууны өндөрч вэ, намч вэ ямар ч ялгаа байхгүй. За энэ хуруунуудыг ерөнхийдөө ингэж босгож ирээд тэгээ долоовор хуруугаа аль болох ингэж нэг жоохон аргаш нь оруулаад ингэж жоохон тулгуур маягтай оруулж ирүүлэх зүгээр. Нэг ингэсийгээд. За тэгээ мэдээж нөгөө энэ имэйл чинь наадталтаа ингэж орж ирдгээр орж ирж байгаа тийм ээ. За энэ дээр болохоор зэрэг зогсолтон дээр бас ялгаа байхгүй нэг өөрчлөлт орно. Чи нөгөө нэг үндсэн зогсолт дээр ингэж зогсоод ингэж зогсох гэхээр зэрэг хөшигдөөл нөгөө байгаль өөрчлөгдөж байгаа учраас ингэ хөшигчж байгаа. Тэгэхээр зэрэг баг зэргийн хойд хөлийг жоохон хоошлуулад жоохон үлми дээр ингэж босч ирж болно. Ингэж болно гэсэн. Тэгэхдээ түрүүний нөгөө нэг налуу шарыг зогсонтой яг ялгаа байхгүй. Палтныхаа шулууныг үндсэн доожхоор авлаа, татаж авчираа буцаж босч ирлээ. Ийм хөдөлгөөн орно гэсэн. Доожхоо авлаа, буцаж босч ирлээ. Энэ дээр бол ямар нэгэн тийм хөдөлгөөн орж ирэхгүйгээр нуруутай шаргинд орж болно гэсэн. За дараагийнх нь хойд гарны атгалт багт. За хойд гарны атгалт бол бас хэд хэдэн янз байгаа. За магадгүй нөгөө төрлүүдээсээ бас хамаарж байгаа. Одоо бильярдын спортчин дотроо каром, снукер, американ пул, хейбол тийм ээ. Орс ширээ гэл маш олон одоо дотроо олон төрөл байдаг. Тэр төрлүүдээсээ хамаарад энэ хойд гарны атгалт хүртэл тэдрийгээ дагаад өөрчлөгддөг тал байдаг. За тэгвэл одоо миний гол барьдаг ерөнхийдөө бол хойд гарны зарчим бол ерөөсөө нэг ийм баг. Яагаад ингэж ийна гэхээр зэрэг энэ гар мэдээ чөлөөтэй хороос чөлөөтэй сул байх хэрэгтэй. За энэ хойд гар хоошлоход энэ ингэж задарч өгөх хэрэгтэй. Тэгэхээр зэрэг яах вэ гэхээр хамгийн гол тулгуур чинь энэ дунд дуруу ингэж дунд хор. За яагаад ингэж чөлөөтэй ийм байх хэрэгтэй вэ гэхээр зэрэг энэ хөдөлгөөн чинь ийм шулуундаа ингэж хөдлөх хэрэгтэй. Тэгэхээр ингэж хөдөлгөөн орж болохгүй юм байна. Ийм хөдөлгөөн бас байж болохгүй юм байна. Энэ хөдөлгөөнүүд ямар үед гарч ирдэг вэ гэхээр зэрэг энэ гар бүтэн атгагдсан үед хоошоогоо задрахгүйгээр ингэж татагдахад
ингэж жоохон ингэж татагдах гэдэг тал байдаг. Ингэж дотгошоогоо ингэж татагдах гэдэг тал байдаг. Тэгэхээр энийгээ жоохон задарж өгжиж шолуундаа задарж явж байгаа. За Английн снукер тоглодог залуучууд бол бүгд ийм барилттай байна. Тийм. Ингэж задарж байгаа. Зөвхөн энэ долоовор хуруунд дээр л ачаал өгч байгаа. Бусдууд нь бүгд ингэж дэлгэгдэж байгаа. Одоо сая дээр дэлхийн авраг болдог Шинтон өдр тийм ээ. Тэгэхээр Марк Аллен бүгд ийм барилттай байна. Ингэж барьж байгаа. Яг уу бас байж болно. Болох хөлбөр. За хейболын энэ төрөл дээр хятадууд бол бүгд энийг барьж байгаа. Ингэж. Яагаад гэвэл энэ хуруунууд хөшөлтөхгүйгээр ямар нэгэн тийм хөдөлгөөн байхгүй ингэж шулуун явуулахын тулд энэ хоёр ураг ашиглаад. Гэхдээ ингэж бүтэн ингэж барихгүй нь шүү дээ. Ингэчээр ийм хөдөлгөөн байх нь. Ийм л юм байх нь. Хоошоогоо задрахад энэ хоёр хуруу орж задарж өгч байгаа. Тэгэхээр уушаа цохигдоход энэ хоёр сул байж байгаа. Тэгэхэд энэ дээр нэг хүмүүсийн нэг анзаарагддгүй нэг зүйл байж байгаа. Хойд гарны бугуу баг зэрэг хөдөлгөөн орж ирдэг. Энэ ингэж задрахад баг зэргийн бугуу ингэж задраж өгч байгаа. Тэгэхгүй энийг ингэж бугууг хөдлөхгүй ингэж татхаар зэрэг энэ бүтэн ингэж задарч өгөхгүй гоц. Снукерийн тамирчид яг хөө ингэж ийм бас задал бүтэн задрахгүй гэдэг ийм техник байдаг л да. Гэхдээ энэ дээр баг зэргийн бугууг ингэж задарч өгч энэ хоёр хуруу бүр илүү ингэж молж ирж. За тэгээ сүүлийн цохилт гүйцэтгэхэд энэ хоёр хуруу сул байж хэвчээ. Нөгөө дунд хуруу бол ингэ байж байгаа шүү. За одоо энэ дээр за чи яг бухан дээр ингэ барьцсан байж байгаа. За тэгэхээр хүний гар чинь урагшаага нэг баг зэргийн ийм байна шүү дээ тий урагшаага. За хамгийн сүүлийн гачаал тавилаа. За хүмүүс яг нэг зохилтон дээр нэг баг зэргийн одоо гачаалттай нэг одоо нөгөө зохих дасгал гэсэн үг шүү дээ. Гачаалт гэж яриад байгаа тийм ээ. За ингэж баг гачаалж гиснаа яг сүүлийн юун дээр энэ бугуу ингэж орж ирж байгаа. Ингэж энэ хоёр хуруу ингэж орж ирж байгаа. За тэгээ сүүлийн зохилт явахад яг бүтэн атгагдахад энэ хоёр хуруу суларч өгч байгаа. Энэ хоёр хуруу. Ингэж суларч өгч байгаа. Ингэж ин чи яг нэг шулуунда чөлөөтөд тавигдана гэсэн үг байхгүй. Ингэж иж. Энд нэг юм бугууны нэг базаргийн хөдөлгөөн орж ирж байгааз нэг ингэж иж бүтэн чөлөөтөд тавигдана гэсэн. Тэгэхгүй болохоор жоохон хөшигдөөд зарим нэг хүмүүсийг урдаас нь харж исэн бол ингэж хөшигдөж нэг хөрөө шиг ингэж орж ирээд байдаг шүү дээ. Тэр чинь энэ хойд гарны энэ атгалт нь жоохон чангач юм уу атгацсан. Тэгээ бүтэн задрахгүйгээр нэг тэр хүүхэн дээр авцаан ингэж хүүтэлж орж ирж байгаа. Тиймэрхүү зохилтууд ингэж орж ирдэг байхад тал байх шүү. За ингээд ямар ч байсан өнөөдрийнхөө хичээлийг ямарчсан дуусгая. Тэгээд дараагийн хичээлээр ямарчсан тоочиг болон шаарга яаж хэдүүлээ тоочоо яаж авах уу гэдэг нэг үндсэн хэдэн тоочиг байдаг. Тэрийнхээ талаар тийм ээ аграаныхаа талаар сурах хичээлээ орё гэж бодсон. За тэгээд сайхан амарцгаарай.